Хайрт ах эгч нараа, мөн залуу найзууд минь, Бурхны хүч болон Тэнгэрлэгч нарын айлчлалаар сургаал бидний үед сэргээгдэж, өвөг дээдсийнхээ төлөө хийх ариун нандин ёслолуудын ажил эхэлсэн юм. Та нар болон та нарын үр удмын тусламжтайгаар Бурхны хүүхэд бүрийг нэг нэгээр нь түүний ажил дуусах хүртэл нь хийснээр энэхүү ажил хурдсах болно. Та нар бол онцгой үеийнхэн. Чи чиний өмнө байсан ямар ч үе удмаас илүүтэйгээр зүрх сэтгэлээ эцгүүд рүүгээ эргүүлэх юм бол хариуд нь тэдний зүрх сэтгэл чам руу эргэх болно гэдгийг би амлаж байна. Өнгөрсөн жилийн уриалга нь ариун сүмд баптизмын ёслолыг хийх боломжтой нэрс бүрийг цуглуулж ариун сүмд ёслолуудыг нь гүйцэтгэх явдал байсан юм. Өнөөдөр энэхүү уриалгад дараах 8 үгсийг нэмцгээе. Ариун сүмд баптизмын ёслолыг хийх боломжтой нэрс бүрийг цуглуулж ариун сүмд ёслолуудыг нь гүйцэтгэх, мөн хэн нэгэнд яг адилыг хийж сурахад нь туслах. Одоо бүгдээрээ энэ шинэ уриалгыг ажил болгох уу? Хэрвээ та нарт гар утас байвал дээшээ өргөнө. Уриалганы зургийг аваад өөрийн ашигладаг олон нийтийн мэдээллийн хэрэгсэл дээр тавина. Тэгээд өөрийнхөө уриалгад дуудах хүнээ нэрийг нь бичээд Temple Challenge гэж орчуулж болно. Уриалгаа бас нэгэн өөр аргаар хуваалцъя гэвэл энэхүү уриалгыг нэгдүгээрт нь хүлээж ав. Хоёрдугаарт уриалгыг биелүүл. Гуравдугаарт уриалгаа хуваалц. Залуу ах эгч нар минь, их эзний дагалдагчийн хувьд би та нарыг ажиллаж байна. Энэхүү уриалгыг хүлээж аваад бусдад заахын хэрээр биднийг гэр бүлүүдтэй маань холбодог. Тэрхүү гайхалтай мөнхийн холбоог мэдэрнэ гэдгийг би та бүхэнд амлаж байна. Чиний уриалгах энэхүү ариун уриалгыг хүлээж авах тэдний төлөө аз жаргалыг мэдрэх болно. Та нарын зүрх сэтгэл үнэхээр эцгүүд рүүгээ эргэж, та нар тэдний зүрх сэтгэл та нар руу эргэж байгааг мэдрэх болно. Та нар хүч чадал, хүсэл зоригийг мэдрэх болно. Мөн та нарыг хүрээлэн буй уруу таталтуудыг эсэргүүцэх хүчийг та нарт өгч, ариун сүнс та нарын дээр хүчтэй нөлөө үзүүлэх болно. Мөн их эзэн бидний аврагч Иесус Христэд итгэх итгэл тань болон талархах сэтгэл чинь өсөх юм. Та нар түүний цагаатгалын хүчийг илүүтэй ойлгож, түүний зарилгуудаас амархан холдуулдаг сатаарлуудаас хамгаалагдах болно. Энэхүү ариун бөгөөд гэтлэлийн ажилд өөрийнхийгөө үл эрэлхийлэн хувь нэмрээ оруулахын хэрээр би та нарт ажиллал болон хайраа үлдээж байна. Иесус Христийн нэрээр амен.